За Дархуул аймгийн Дархуул аймагтай Дархуу боловсрол 2032 зорилт төлбөрийг батлуулад бид хэрэгжилтийг хангаж ажиллаж байгаа лээ. За энэ хөтөлбөрийн маань гол үндсэн зорилго болох боловсрогчдын хөгжлийг дэмжих гол зорилт маань өдөр. Энэ удаадаа бид одоо Дархуул аймгийнхаа мэтгэлцээний танхимтай хамтран Дархуул аймагт маань 11 дугаараа зохион байгуулагдаж байгаа одоо шилдэг мэтгэлцэгч хэмээх одоо энэ одоо уралдаан тэмцээнийг орон нутгаар өөрөөр хэлэх юм бол ерөнхий боловсролын сургуулийнхаа багш нар за мөн одоо сурагчдынхаа дүнд зохион байгуулахаар болоод байна гэж юм аа. За энэ одоо шилдэг мэтгэлцэгч тэмцээнд өмчийн хэлбэр ялгалгүйгээр сургууль тус бүрээс 4 гишүүнтэй 1 одоо багштай баг оролцсноо. Нийтдээ одоо 4 бид нар шилдэг багийг шалгаруулахаар ингэж олж байна. Тэгэхээр одоо дарханыхаа хүүхдүүдийн багшийн хөгжлийн төлөө зохион байгуулагдах энэ уралдаан тэмцээнд багш нар маань сургуулийн удирдлагууд маань итгэх санаачлагтай оролцоороо эцэгчүүд маань хүүхдүүдэд маш сайн дэмжиж энэ хүү сургалтанд нь оролцуулж энэ хүү уралдаан тэмцээнд амжилттай оролцуулаарай гэж хэлэх байна. За ингээд мэтгэлцээний тэмцээн буюу энэ шилдэг мэтгэлцэгч 11 хөтөлбөр маань лигийн зохион байгуулалтаар явагдана. Нийтдээ 5-7 оны хугацаанд буюу 4 сарын 27-ны өдөр төгснө. Тэгэхээр нээлт нь 2 сарын 25-нд эхэлж байгаа. Тэгээд 7 хоног болгон бид нэр сургалтын үйл ажиллагаа хийснийхээ араас буюу сургалтыг бол Улаанбаатар хот болон Дархан олон улсын байгууллагын төлөөлөлтөөс хамарж мэрэгжлийн эксперт бас шилдэг гэсэн хүмүүс маань тухаалцсан сэдвийн дагуу сургач болон багш нарт зориулж сургалтыг явуулна. Тэгэхээр энэ сургалтууд маань өөр юу юм гэхээр тухайн сурагч болон багш нарт зориулсан одоо яг сэдвчсэн сургалт гэхээр нэгдүгээр сэдв маань болохоор хүмүүний оршин үндэс буюу хүүхний хөгжилтэй холбоотой сургалтууд байгаа. Хүний өсөлт хөгжил, хүний амьдралын ахуйн хэлбэрүүд нийгэмд дэлхийн ертөнцид цаашд ирээдүйн шиг хандлага яаж одоо нөлөөлөлөө үзүүлж байгаа. Тэнд одоо хүн төрөлхтөө илүү ухаалаг байхын тулд бид яах юм бэ гэдэг судлаачдын илтгэлүүдээр нэлээд явах бах. За хоёрдугаар дэд сэдв нь болохоор дэлхийн нийт ба Монгол Улс гэсэн гадаад харилцаа болон геополитик асуудлуудаар одоо сургалт судлахад явах байгаа. Тэгэхээр энэ дөр мэдээж геополитик гадаад харилцааны асуудлыг ярьж байгаа учраас бид нар нэлээдгүй олон удирдлагын ахтай Монгол Улсын их сургуулиудын одоо профессор, доктор багш нарыг олж ажиллаулахар ажиллаж байгаа. За 3 дугаар сэдв бол засаглал ба эдийн засаг гэсэн хэлбэрээр явна. Тэгэхээр энэ мэдээж ойлгомжтой болохоор хүн болон засаглалын болон эдийн засгийн түвшинд Монгол Улс болон цаашдаа дэлхийн нийтдээ явж байгаа даяаршлын үед бид сурагчдад маань ирээдүйг яаж харах юм, багш нарыг яаж оролцох юм, түүн дээр яаж оюухан одоо уралдуул мэтгэлцэх боломжтой юм бэ гэдэг талаар сургалтаа явна. Хамгийн сүүлд нь технологийн хөгжил буюу оюун санаа гэсэн зүйлсүүд байгаа. Тэгэхээр бид нар бүгд эмэж байгаа тий. Хүн төрөлхтөн тун удахгүй ч гэхгүй яг хажууд ирцэн байна. Бид нар хэмэл оюун ухаантай байнгын өрсөлдөх шаардлагатай болчихсон энэ үе байна. Тэгэхээр энэ үед бол хүн хэмэл оюун ухаанаас илүү юугаараа илүү ойртох юм бэ гэхээр илүү л харилцаа гэдэг зүйлийг явьж байгаа. Тэгэхээр энэ зүйлс дээр бол сурагчныг илүү сайжруулахын тулд багш нарыг илүү сайн болгохын тулд багш нар заахур чадвартай, судалгааны ур чадвартай зөвхөн нэг номыг бариад суудаг биш. Маш олон номыг багцалж суучаад түүнээсээ нэгтгэж судалсныхаа дараа багш нар сурагч нартай хичээлээ ордог. Сурагч нар багшийнхаа заах хичээлийг айл өрц судалчаад багштайгаа мэтгэлцэхэд бэлэн болцсон байдаг. Нэг ийм нэг судлах тухайн маш гоё таатай орчин бүрдүүлэхэд энэ мэтгэлцээний хөтөлбөр бол үр дүнгөө өгнө гэдэгт бол итгэлтэй байна. Тэгээ өгөхийгч бас амлах зүйтэй баха. Тэгээд нийтдээ сургалт хөтөлбөр явна. Дараа нь үр дүнгөө сурагчдад мань өөр өөрсдийн талаас судалсан хэлбэрээр мэтгэлцэн явагдаад за мэтгэлцээний тэмцээн гэдэг утгаараа харах юм бол нийтдээ 4 тойрог явагдана. 4 тойрог буюу баг болгон 8 тоглолтын эрхийн дараа шилдэг 8 баг гэдэг багууд нь шалгарна. Тэгэхээр шилдэг 8 баг маань 4 сарын 21-ний өдөр зарлагдаад тэгээд тухайн өдрөө бас финалын буюу эцсийн шалгалтын одоо сэдвүүдэд аваад ингээд цаашаа явахаар байгаа. Тэгээд хамгийн гол нь сая 4 сурагч нэг багш гэдэг үгээ онцолж байгаа. Тэгэхээр яаж байгаа вэ гэхээр бүхэл бүтэн яг бодлогын 3 сарын хугацаанд үргэлжлүүлж байгаа энэ хөтөлбөрт сурагч өвдөж болно. Эсвэл янз бүрийн хөтөлбөрт оролцоод бас тухайн өдөр оролцохгүй байж болох учраас 4 сурагч буюу сэлгээтэй нэг сурагч ороод ингээд явъя гэх. Тэгэхээр мэтгэлцээ маань Карл Попперийн дүрмээр явагдана. Тэгэхээр ерөнхий болсон сургуулийн сурагчид Монгол улсын төвшөнд төрчихдээ бүгдээр Карл Попперийн мэтгэлцээний мэтгэлцэцдэг. Тэгэхээр 40 багш 160 сурагчийг хамраад 200 хүний босролын хөтөлбөрт хамруулаад чадахжуулаад түүний үр дүн гаргаад эхний болон дараа шатны чадрын шалгалтаар энэ хөтөлбөр маань хаагдах байгаа. Тэгээд босрол 2032 хөтөлбөртөө бол энэ шууд утгаар хамааралтай. Тэгээд одоо дархуулын төлөө ажиллагаа болж байгаа 20 гаруй сургуулиудын багш болон сурагч чадварцсанаараа сургууль бүр тодорхой үлгэрлэл авах, тодорхой жишиг авах
багштай бас сурагчтай болно гэдэг юм сайн үр дүн үзүүлж байгаа. Тэгээд энэ их жилийн хичээлийн намрын үйлрэл бас үр дүнгөө үзүүлээд илүү сайн хурцтай явах хаа гэж одоо найдаж байгаа. Тэгээд мэтгэлцээний хөтөлбөр маань оюуныг үнсэн, оюуныг түгээсэн, оюуныг тэтгсэн ийм л арга хэмжээ болно. Тэгээд дархны мэтгэлцээний нэгдсэн танхим дархуул амин засаг дахь тамаа газар хамтран зохион байгуулчин бид 2012 оноос хойш одоо 11 дэх удаага одоо энэ удаагийн зүйлийг ярьчин. Тэгээд улсад болон Монгол улсад орон нутагт яг ийм лигийн зохион байгуулалтаар оюуны тэмцээн уралдаан сургалтын хөтөлбөр анхудаа явагдчихааг бас тоолоход одоо баяртай мэдээ. Тэгэхээр энэ зүйлийг бол хэдүүлээ ардна гараад бас үр дүнгөө үзүүлэх баха. Тэгээд сурагч багш нар болон сургуулийн удирдлагууд идэвхтэй оролцох нэн шаардлагатай. Түүнийг ханган ажиллах нь бол одоо туулийн хүсэл байгаа. Тэгэхээр бүгдээрээ нийлж оролцож байж хэдүүлээ үр дүнгээ гаргана гэдэг.